Ёмара, а мы его тигрин дали. Ты что делаешь? Ты что? Хочешь? Ахмад, ты чего умтлет, ма? Нацник санай, тирг санюку. Ачархалта санай, хорлай ачилд. Юэ. Сай нуцага? Да. Ой, дабира! Ой, ой, ой! Энэ үү бол одоо ламд байгаа мүү. Та над руу ганц л ирмэхэд би тэрнийг төлсөж чадна. Ой, ой, залуусаа таймшир, таймшир. Наадга дүүчл. Хүүчин урд нь хизээч уулзаж байгаагүй хүмүүстэй уулзна. Тэгээд бас хизээч амьдарч байгаагүй хэм маягаар амьдарч эхэлнэ. Ой, энд хүнтэй. Юу хүнтэй гэж? Энэ ямар чиний аа юм? Бид нэр энэ төслийг хийх юм бол бүхэл бүтэн хүрээ байлаа. Өгчөж ашиг билээ. Энэ хавийн бүх болон дохой, дов сондуулын доор хүртэл камер байрлуулж бүтэн сар ажиллацгаалаа. Так это өөртөө зориулж ийм юм зохион байгуулсан гэж намайг мэдэх юм бол зүгээрээ шүү. Ана хүүгийн чинь түүхийн мэдлэг ногоо ноо шүү. Хүү! Хай татаж байна. Би таарах гэж намайг талаас залж таймаа. За. Мана маань энэ эмэгтэйг сонгож байна.